Hi guys, өглөө орой минь хэдүүлээ өнөөдөр цемент дээр сонирхолтой зүйл туршиж үзнэ. Цемент гэдэг нь болохоор барилгын цемент биш шүү манайхаа. Гар урлалын цемент буюу гар урлалын дэлгүүрүүдээр зардаг ийм тусдаа цемент байгаа. За бидэнд ердөө цемент, ус, өнгө, тэгээд цементтэй утгах зүйл, тэгээд хэв хэрэгтэй. Надад нөгөө байсан цемент нэм шуудатайгаа байсан болохоор би шууд ингээд савнд хийцэн ер нь бол граммаар хилээр шуудагаар нь зардаг та тэр сонирхож байгаа юм бол гар урлалын дэлгүүрээс асуугаад үзээрэй за ер нь бол байгаа. За одоо шууд цементэн дээрээ усаа хийгээд яг нэг тийм тогтсон хэмжээ байхгүй тэдэн грамм цемент тэдэн грамм ус хийн гэсэн юм байхгүй мэдрэмжээр утгах нь яг тараг шиг болоход ер нь бол яг болно. За ер нь утгаад болчлоо. Тийш нэг тиймэрхүү байхад болно. За одоо өнгөө хийч. A few moments later. За ер нь утгаад болчлоо өнгөө жигэд тараачлаа. Надад болохоор ийм хий багхгүй юу? Энийг нөгөө гаднаас орж ирэл шууд дэрэг бүгдөө ч юм уу тавьждаг юм хийж бодсон. Одоо шууд хэврүүгөө тутагч. За бэлэн болсон зуурмгаа хэмнэлтэд тутагчлаа. Надад жоох илүү гарчлаа. Энийг дахиад энэ рүү хийч. Хэдүүл энэ хоёрыг хатчих хооронд цемент дээр хийсэн өөр зүйлсийг сонирхъя. Энэ юм шарж шуугны хэлбэртэй үзэгний сав байна. Цементэндээ өнгөө хийгээд утгацсан ч болно. Ер нь бол ийм цагаанаар нь хийнгүүтээ дараа нь юм гол шагаар бодсон ч болдог. Энэ гур болохоор нэг харахгүй, сонсохгүй, ярихгүй гэдэг ийм гурван заан байгаа. Энэ болохоор ийм хос хум байна. Ер нь бол хэвэн л байх юм бол юу хүссэн бүхнийг хийж болдог байгаа. Тэгээ энэ хоёр маань ер нь хатаад бараг бэлэн болсон байна. Цемент аягүй хурдан хатдаг. Бараг 5-10 минутанд хатаад болчихдог. Энэ гэсэн байна. Хэмнээсээ гарахтаа маш болгоомжтой гарахгүй бол хаяа жоохон хагалж ухлах юмнууд бол тохиолддог. За өнөөдрийн хийсэн бүтээлүүд маань бэлэн болсон байна. Та ядаа сонирхох юм бол гар урлалын дэлгүүрээс гар урлалын цемент гэж аваад хэв аваад энэ зүйлүүдийг хийж үзэж туршиж үзэх боломжтой. Ингээд бэлэн төгсөн ч гэсэн өөрөө маань. За тэгээд бичлэгийг таалагдсан бол лайк, сабскрайб дараарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.